Танд эрүүлшүүд танан цагаан инээмсэглэлийг бэлэглэх саруулдент эмнэлгийг танилцуулъя. Саруулдент эмнэлэг нь шүдний бүх төрлийн эмчилгээ үйлчилгээг үзүүлж байгаагаас гадна гажиг засал, мэс заслын цогц эмчилгээнүүдийг санал болгож байгаа юм. Эдний хамт олон сүүлийн үеийн дэвшилт технологиг ашиглан чанарын өндөр түвшинд эмчилгээ үйлчилгээгээ үзүүлэхээс гадна 10 хүртэлх жилийн туршлагатай Солонгос улсад мэрэгжил дээшлүүлсэн ёстой л мэрэгжсэн мэрэгжлийн хамт олон танд үйлчлэх болно. Энэ бол реклам биш, харин бодит танилцуулга гэдгийг үзэгчдэд сануулъя. Америк, Герман, Солонгос улсын чанартай лом болон эмчилгээний материалуудаас та сонгон үйлчлүүлэх боломжтойгоос гадна нээлттэй хийгээд удаагүйгээр 5 тухтай орчин таныг хүлээж байгаа. Түүнчлэн үйлчлүүлэгчдэд урамшуулан шүд цайруулах үйлчилгээнд 20%, харин бусад эмчилгээ үйлчилгээнд 10 хүртэлх хувийн хөнгөлөлтийг үзүүлж байгаа таатай мэдээг дуулгая. Мөн саруулдын тэмдлийн тухайд 24 цагийн хүртэлх ажилдаг давуу талтай. Миний хувьд саруул дентэд гэр бүлэрээ ирж үйлчлүүлдэг байгаа. Бид өнгөрсөн сая шаазан бүрээс илгэжэд гарч ирлээ. Саруул дентэд ирэх болсон шалтгаан минь гэвэл хамгийн сүүлийн үеийн дэвшилт технологиг ашиглан ямар ч өвдөлт зөөргүйгээр чанарын өндөр түвшинд эрүүл сайхан инэмсэглэлийг бий болгохоор онцлог юм а. Та бүхэн саруул дентэд өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Үзэгч та бүгддээ үргэлжлүүлэн хаягийг хэлж өгье. Баян-Монгол хороолын баруун талд байрлах Саруул хотхон Саруул дент. Харин илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9826464 болон 76 тэгтэг 6464 дугаарын утаснуудаас лавлах боломжтой.